өглөөний мэнд бүгдээрээ дасглаа эхэлцгээе. Амьсгал авлаа дээшээ. Амьсгалаа гаргалаа. Сайн байна ахаад. Дээшээ. Амьсгалаа гаргалаа. Хоёр гараа дээшээ өргөлөө, сонио гараа. За энэ байдлаасаа баруун тал руугаа. Оба, сайн байна. Чилээгээ сайн гаргаарай. Хоёр. Онц. За суллаад нуруугаа доош нь суллаарай. Чээжээ сул орх. Амьсгал аваад дээшээ. Сайн байна. За хөлөө суллаа. Шагааны гэр. 1 2 3 4 нөгөө л авлаа. 1 2 3 4 сайн байна. Доош суулаа. 1 амьсгалаа гаргалаа. 2 сайн байна. 3 4 за баруун хөл хажуудаа. 1 удаа. 1 зүйл. 2 3 4 5 6 7 8 одоо 2 удаа. 1 2 3 4 5 6 сайн байна. Одоо гартаага хамт. 1 2 өшөө хүчтэй. 4 5 6 7 8 гараалаа. 1 2 хаза 3 4 5 6 7 8 одоо өгөө өргөөд. 2 3 4 5 6 7 8 гараа алдлаарай. 2 3 4 5 6 7 8 за 1 2 амцлаа гаргаарай. 5 6 7 8 одоо 4 удаа. 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 анхаар. 1 2 өргөлөө. 3 4 5 6 7 8 сайн. 1 2 3 4 5 6 7 8 2-оор 1 2 амьсгалаа гаргаад 1 2 дэше 1 2 3 4 5 6 7 8 дараахад дэше үлмээр гарлаа, сониолаа, буулаа, суллаа. За баярлаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй.